Өвөө нөгөөч гэсэн гэртээ зүгээр сууж чадахгүй юм аа. Өдөрт гэртээ баримлын шавраа баримл хийж суулгах шүү дээ. Тэгэхгүй бол нэг сэтгэл амардгүй юм. Ууланч нэг үйлдвэрийн байртай болчоод үйлдвэрээ явуулаад эхэлбэлч сайхан даа сайхан хэмээ. Сэтгэлдээ бяцхан гунигтайгаар бидэнтэй ярилцъя. Амьдралынхаа гараг 50-р оны эхнээс эхлээд Монгол шалангийн артельтай холбож өдөл буура болтол бүхий л цаг хугацааг Монгол шалан варан урлагийг мөхөх гүн төлөө сэтгэл зүрхэндээ тэмцээр байгаа дорч онцонгойг харахад бахарх марч бас өрөвтмөр. Тиймээ. Энэ буурайн хүс мөрөөдлийг биелүүлээд зогсоохгүй Монголынхоо шалангийн үйлдвэрийг дахин сэргээхэд үзэгч та бидний дэмжлэг хамгийн чухал. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Эргэн болгон яг өөрийн гэр орон шиг хайрлаж гоё байлгын төлөө хүн бүр нэгдэх хэрэгтэй. Залуучууд бидний оролцоо мэдээж нийслэл хотод минь маш хэрэгтэй. Сайхан хот, сайхан амьдралын төлөө.